kodinas şahar Emin harim yanı tamam Benim kodinas şahar Oh,
Сэжигсэний дундаас ямар би үзэгсэнд нь бишрээ. Тэрмж уудсан учиртай харуулсан ч таагүй ханимэн. Намайг хайрцсан хайр чинь ээлэг шиг тулаацж, намрын болгонд жиндийн би жаргасан би чинь. Эхүү сайхан шүлгийн ард дээр батан цэцгийг чи маань эрхэм ханиулсан нэндин эрдэнэний хүндэтгэн үлж байна. Тангид өнөөдөр айлтлын өнөө хадгалын зайлан гэрсэн таалд нь өрөсгөө үйлсэн. Тангид бидөөс мэсэж яжи амдаг сайнсэн дүүг гэрэя. Аа бүтээс дээр 2007 оны гоё жохоо нэг айш баг мэдчих болох байдлаар дээр дэлгэцсэн. Энэ миний хаал тусцайг яа. Тэсийн бүтэлтэй мэдчихсэн юм аа. Тэгээд нэг зөв хараад очиод хоёулаа нэг замын зам юу зам дээр гэж ярьдэн шүү дээ. Тэр шиг өвчлөлтөө вагон дахиж тарьчих байлаа. Тэгээд тэгээд тэрнээс хойш харамдаа татсан зач нөхөрлөж дөрвөн сайхан хүүхдийн аав гэж үзсэн юм. За тэгээд ямар ч байсан тавдын өндрөөс өндөр уснаас олон оргил бүгдийг хүсэн гэрэж азааг өдөдөө мхийн өсөж анд нөхөд найз нөхөд амарг сатан 11 өдөд бүх хамтазын энэ дээрээс нь бузгийн их гэж явдаг гэдэг шиг горьгны их шиг баяр өргөд хүрсэн. Олон цэгийг чихээ энэ сайхан баярыг хөтлөхөөр үлдсэн гэсэндээ маш их баяртай байгаа. Тэгээд тэнгэрлэг сайхан хандан зориулаад аавтаа гэсэн сайхан дээ өргөн барья гэдэг ши. Номбол сайхан элчүүд юм ин хиймэл золгоон өргөлж өгдөө болтгүй. Thank you.
хөрөө байгаж дэргэд минь дэрссэн ханийн чамдан би хайртай. Хүсэлмөрөслийн тэнгэр ардж хүн зүрхнээс залбирхад минь ухаажуулж урмыг минь тэтгсэн хань минь чамдан би хайртай. Энэхүү сайхан шүлгийн ард дээр бүгдээрээ аз жаргал ширмэнсэн эхний сайхан ундаа өргөцгөөё бүгдээрээ. Нандин эрдэнэ ахмаа та бүгдээ бас сэтгэлийн сайхан үгийн ээж сэтгэлийн хүнд чагтгаа нэнэ. За барай манай эхний нэг өрөөний сайхан ундаа. За бүгд барь цагаар чарай. За тэр 10 гоор ширээний хэдэн сагтан гоор ундаа арай цаа. За. За бүгд ундаа барь чарай. За ундаа барьж барьж би 8 дугаар ширээнд нөтөнд өртөө суул ундаа барь. Хоцтой доо таа таа. Яла. Эхний ундаа чи бүгд татчих яа. Сайхан. За ингээд одоогийнхоо эзэн болсон хайртай дээ зарууллаад эрүүл их сайн загнаа гэсэнээр алдартынхаа ундааг бүгд өргөн барин. Ал жаргал эрүүл их сайн сарны гэсэн ирээё. Заамаа хаалцчил. Хаалцчил нь Европтой байдаг юм шүү. Энийн ард дээрээс үндэсний үйлдвэрээд дэмжсгээе бүгдээрээ. Яралгүй сайн гоо юм шүү. Үндэсний мандлын үйлдвэр Апуу аа. Мэргэн байла. Тэгээд хаалцчил нь Европтой байдаг шүү манайха. Адуутасд тод бүдүрж байгаа хамгийн том урам өөртөө авч байгаа майстер энерги гэдэг шүү. Үнгүй юм байт юм шүү манайхаа. За тэгээд та бүхэндээ зориулаад бүх сайн эрчүүдийн хэсгийнхаа өмнөөс өсвөлчүүдтэй зориулаад хурлын гавц төлтөн алхаж байлгүй хайраа гэж дуугаръя. Ганцхан намайг жижигтэй, ганцхан дээр ямар олон бэрхчил сөрдгийм бэ? Бэрхчил
Миний өмсөлтийг өрөх гэж. Бачраас минь өдийг хүртэл таарах гэж юм байлаа. Одоч мандын хойлгаан дий байдгүй гэлтээ. Орон дээрээс нь алгасалгүй томгооч. Бидний бидний бүгэж хүрэх үед. Бид хамгийн сайн цаг. Айга хардж иргэн чадсан амгаар хэцэнтэй айдаа төчөж өгнө гэлтээ. Аа ус бичихгүй бүгд зөвхөн суув. Алтан тавиад хүртэл улаан цай онц тавьдаг багш явлаа. Цагаан цэн боцоноос эргэд цагдаа эсвэл үүдний манаач сар нарны өлчгийг алсагсан тогооч сангийн бөөгөлд арцсуугүйж найр өссөн шүгүртэй гриндор үлсэн алдаж эндэх болон шүүгийн тогтоол мэшдэг ялсагчин та мөртлөн даамай хайтан аамай хэвээрээ Абцарцэн өмнөдөг чөч цаугаар онс наваг сөрөлдөг. Жигжит бурхны хүмүүс олон батар тайд билсдэг. Жижиг хэн энэ бийтэн түүнээс чих гантай юм шиг. Энэ бүгэг тайр. Эжээ гэдэг нэг тайр. Энэ орчлонгоо судсан хамгийн том алдраа. Зүүний зүгшээр багтах он жилүүдийн өгдөг. Зүгээр л тэгэд мэн байж. Эжээ гэд хуудахтан баярлдаг. Ижил дөрвөн үстэй урт насаж хайтараа та. Амдаши! Амсадарлы хамгийн сайн байсайхан бүхін дейдіг үсөөрөө. Миний бурлдээж гэсэн сайхан дүүг энэ хүрін зүгөсөн бүх сайхан ижийн үхтай зүрінж дуул я. Бүгдээр бас бүжгэл я. Эргэж дөртөө байд сай. Цонгүрүй шүү манаха. Ой байдсан шүү. Сайхан шүү хүний хорвоо. Анс шарлын алдандаа байдгийн шүү. Дагидагийн ташаад анс шарлаа өдөөгөө дугаараа өнөхөө. За, үчилдэй шүү. Дэндэй хэлнэхаа, харадай. Бүшэй хангайн хаа Миндий тэсэн Бүшэй гүнэрүүгээх Нэрэн зад Çoğu temin Allah'ım Tümni ürsen Seni görünç Kıyko zildinde Seni hiç sonuta İyi doğrudeşim Цаашдаа ажил хөдөлмөртөө өндөр амжилт гараад өөр хүүхдээ сайхан эх орондоо хэрэгтэй хүн болж өсгөрөө гэж хичэн захида хамгийн гол нь эрүүл их байгаараа өнөрнө. Театр чаргал сайн сайхан бүгдээ хүсэн ирээё. За ирсэн бүх хүмүүнд баярласнаа илэрхийлье. Тэгээ миний дүү миний төрсэн дүүгийн хүү охин отгоо нандаа хоёрлоо би баярлаж байна. Тэр тусмаа нандаа бол одоо миний дүү хүний дайтай ханийхан хамгийн дээдэр хайрлаж явдаг хүн дээ. Би баярлаж явдаг юм аа мөнхөө. Миний дүү бол яг бай ээж хоёр яг залуу насандаа хоёулаа ингэчихсэн. Тэгээд гол хонтон өнцөрөөс өссөн хүн. Тэгээд нандаагийн хан хүчин
Хоёр хайранд би энэ дээр хайр илэрлээ өгөөд өдөр зэрэгтэй амьдарч бат би баярлаж явдаг. Одоо ийм сайхан олон хүмүүст үйлчлэхэд одонгийн хайрыг хийгээд би энэ дээр хайр ичлэг байжгаад нэг ч туйлын их баяртай байна. Манай нандад бол үг хэлэх юм байхгүй. Би зөвхөн өөрийнх нь мартахгүй шүү дээ. Тийм бүгнэл мартна би. Манай нандад бол гурван юм хүмүүст хийхтэй сайн юм хүм ойс хатгам юм юм бид нар бол өө хийдгүй шүү дээ. Одоо дүүгийн хаан гэдэг огтлол бүгдээрээ ханижилтай болсон. Би хөргөнүүдтэй бол бандаа би мартаж явдаг. Тэгээ нангаада баярлаа их чинь. Миний хоёр дүү цааш та урт насж удаан жаргадаг. Эх орондоо хайр инэрлтэй зүвийг бүтээсэн зөв сэтгэлтэй хүн гэдэг хүн байлгаж өсгөөрэй хүмүүстээ. За их чинь баярлаа. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Цааш та хоёр дүүгийн ажил амьдралд нь хамгийн сайн сайхан эрүүл энхүү байхад ерөө отгоод баярлдаг шүү. Энэ олон хүүхдийг мундаг зөв хүмүүжүүлж байгаад нь баярлалаа. Дүүдэд ч гэсэн ийм сайхан юм зохион байгуулалт бид нэг их үрд баярсан талархлаа илэрхийе. Та хоёрт хайртай шүү. Энэ хорогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж эрүүл энхийг хүсье аа. Бүгдөрөнд нь энэ хүмүүс хүрэлцэн ирсэн хамт олон. Бүгдөрөнд нь баярын мэнд хүргэе. За би бол одоо энэ найтигийн аав юм. Төрсөн их чинь тийм учраас хайртай отхон отгоо айгүйх баярлалаа. Хүүхдүүдээ айгүй бүрэн бүтэн айгүй сайхан эндэглүү сайхан хүмүүс үүс өсгөж байгаа. Болохоор би бас их баярлалаа. За тэгээд Нанка чинь манай дүүгийн хүүхэд нь юм байгаа би аавгүй чинь. За тийм болохоор хоёр дүүдээ сайн сайхан бүхнийг хүсэн өрөө хүүхдүүдээ их сайхан эрдэм номтой сайхан хүм болгож хүмүүж хүлээрэй гэж өрөө өйтөө. А нэг юм дутуу хэлчихжээ. Би нөгөө Нанди эрдний ээжийнх нь ихч байгаа юм хамгийн том их чинь. Тэм учраас та бүхэн танилцуулсангүй. Тэм манай Нанди эрдэн чинь манай ээж дээр бас өссөн. Манай ээж чинь мундаг ажилласан хүн байсан. Тэм учраас манай дүү ийм мундаг ажилласан. Ээж нь ч гэсэн бас ажилласан хүн баамаа. Ингээд хоёр дүүтэй хөшөө амжилт хүсье. За сайн байцгаана уу. За намайг Отхон Бор гэдэг. А Сотопа компани ерөнхий захирал. За миний гэр бүлийн хүн амар санаа. Тэгээ Монгол улсын зөвлөгчөө. А бид сая нэг оюуны 2020 оны 3 сарын 1-ээс 7 сарын 1 хүртэл манай одоо үндсэн объектэд капитал засвар хийсэн. Тэгэхээр манай танд энэ гэр бүлийн хамтаар үржиж их сайхан одоо тогтчтой ажил хийж өгс юм аа. Тэгвэл бид нэг хэсэгт нь сууж байна. Энэ заалыг та нарыгээ хараараа. Тийм. Ийм одоо орчтой ажил хийж өгс юм аа. Тийм. Тэгээ өнөөдөр одоо манай хоёр дахь хөдөлмөрч хүмүүс гэдгээ харууллаа. Хоёрдугаар дахь өнөр өдгөн гэр бүл гэдгээ харуулж байна. Тэгээд хоёр дүүдээ болоод энд олон хүүхдэд нь эрүүлэн аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэрё. Их сайхан хүмүүн зэрэг олж төрөөд энд мэдлэгийн учир байх тэр сайхан хүмүүн дээр чи явын өргийн нутаг гэж сайхан нутаг байдаг юм аа. Тэгээд эргэн найз сууд маань энд өргөн зурсандаа бүгдээ зориулаад нутгаа зорин гэсэн сайхан дуу өргөн байх гэж байгаа юм байна. Бүгдээрээ халуун халуун төсөлтөн дор өгтөн авцгаая. Thank you.
баярлалаа. Цовд болж байгаа бах та. Энэ одоо нэг мөсөнд дуулуулчихгүй яачаа байн байн зарлаад байгаа юм. Би ч мөр Монгол улсын соёлын дэргэний ажилтан болоосаа гэж өрөөгөл байн байн зарлаад байгаа шүү. Надаар хүнд их олон дуулуулсан хүмүүс ч тэгээд амжилтанд хүрэх юм да. Би л өөрийгөө одоо дуудаж болохгүй. Залуу хүмүүс төрч үйл үлдэх үү гэж байна гэж гараад хэлээ. За та бүхдээ зориуллаад хоёр сайхан ахичтэй зориуллаад Тэнгэрээс буусан од гэсэн хитэр сайхан киноны өрнө бүтээл надад итгэж хайртам гэсэн дог. Өргөн баяа! Oh,
сарыг дэмжигдөөдөө Шийдлээ санаачдыг ерөнхийдөө бүрэн дартаа авлаа гэж үзэж байна. За энэ цагаан замстай хөтөлбөрөд авах шиг. За. Гараа дэрийхэн. Өөртөө зөвлөд авах тасцсан манай ах бас дав гэж шүү. Ах зөвлөд авах шиг. Ах та бүхэн аян тухаргий. Би ахиг шоу дүүч багт болгоцсон шүү манайха. Бичлэг хийгээрэй. Мууг үзээрэй. Ай, хотлоо. За, ах сайхан сэтгэл хөдлөлийг хэлээд аян тууны гшин зэрэг өргөн бараарэ. Бидэл бас нэгдүгээр ирсэн. Хоёр найзаас баяр хүргэе. За, найзуудын хүмүүс баярын мэд бас үргэ сатгалаас надад төгний одоо авсан. Тэгээ бас баяр хүргэе. За, тэгээд нэг дуу дуулах байна.
Эрхэм нэндэн эрдэнэ дэрэг
алтан дэлцгийн удамдаар шагнаж өгч болов. Өргөмжлөгийг уншаад танд сургийн эргэн өдөр танд эртэн танд аз жаргал гомд, аз жаргал дүрдгийн эзэн болж, айл гэрдэ чимэг нэмэш, дөрвөн сайд хүүхтэн гөргөө хүч хөтлөбөрөөр хий чадсаныг тэн өмдөөр бич, алтан дэхийн хоймөр удамдаар шагнава. Андуудийхэн зүгээс. Монгол улсын соёлын министр нам төлхийн дулдсан зүрхний уяа гэсэн сайхан дуу өргөн барья. Намай гарч ирэхэд алга ташихгүй. Би одоо заавал алга ташаараа гэдэг юм. Одоо цаас нарсан ташчихагаар нав мик авах гал ташаад байгаа. За үнэндээ шүү манайха. Манай энэ өдрийн гол эцэстөө босоо бэ. Шүүтээ сондроо хөөсөн шоуи шүнийг таудаа утгуулгоо хайрын болцонд намайг Bir de
Japan гэсэн. Тэгээ. Багаа амлаж байна. Тэгээ би зэрэг төсөөлөл хийсэн цаг болоод. За, юу ийм үү? Түүхтэй үлдэх юм байна. Тэгээ бодлоо би Japan гаргаад энэ манай объектийг одоо ерхий зур. Тэгээ хаашаа байна гэвэл манай объект чинь 5 үндсэн, 4 үндсэн үүлгээс үүдээ болдог. Ийм нэг сасан батар бүгд одоо бүгдийг ичлээ болдог. Энэ ичлэн хад одоо энэ бүгд ерхий зур. Энэ бүх одоо төчтэй ажлыг манай хоёр толгой хийсэн. Тэгээд энэ одоо ямар хөдлөмөр тэг хөдлөмөр хүмүүс үү, ямар уран бурхан хүн, уран хүн бурхан ухаантай гэж ямар сайхан зохион байгуулалттай зохион байгуулалт энэ дээр байна. Тэгээ энэ эмгийн бүх юм ингээд дуусчихэ. Тэгээ залуулаад супермаркет. Тэ. Ингээд энэ бүх юм орж байна. Дараа нь зочид буудал орж байна. Ингээд бүтэн дүүг саадслуугаас ингээд зойлтойгоо 5 давхрыг одоо зохион байгуулсан. Ингээд хамгийн сүүлд ресторан орж байна. А би бүгдээр ресторан хийх гэж сууж байна. Дээшгээ 40 айл гаргасан. Тэ. Ийм юм одоо энэ 3 сарын дотор ингээд хийгдсэн. Тэ. Ингээд эндээс үндэслээд харахад тэ энэ бол түүх болж өгдөн. Эндээс үндэслээд харахад та нар яваад бигээ явуулчих та нар ингээ та хоёр төгсөөш би тэгээд та нар ерөөхдөө харна биз тээ байга хоёр төлөө ирүүлэг харж байгаа юу гэсэн энэ хөдлөмч гэдэг батлаж байна. За хоёрдугаар яас гэхээр их өнөр гэрүүл юм а гэж одоо энэ хоёр одон шалтай эцгийн хоёрдугаар одон ихийн хоёрдугаар одхоо нэгдүгээр одонгоо авахаар ингээ хоёр төлөө би ахиг чигээрхэн зүгээс нь ирүүлэг харж байгаа хамгийн сайн сайхан үгсээр байна. За тэгээ ч жоо ажилтаа болоо. Тэгээ үндэслэхээ тэгээ өөрөө хийж байгаа шүү. Та нар үлдээ нэгэ сайхан наригаараа цингээрээ. За манай хаалга нээлттэй. За манай ерхий менежер ааш өрөөдөө. За зохион байгуулж шүү. За хүн болгоны байрлуулж гаргана заяо. За өөргөө өчлөө. Тэг ингээ би өндөрлөө гэж та бүдээс өчл өгч шүү. За баяртай. Сайн байна. За хүндлийн шигэл би суулсан гэр бүлтэйгээ та нар мэдж байгаа. Тэг одоо хүндэтгэл над үзүүлж байгаа түүлийг баярлаа та бүхтээ. За. За маш баярлалаа танд ажилтнаа дэмжлэгт хамгийн сайн сайхан үгээр өгсөөрөө. Тэрийг ихэд талаш шиг болоод буцаад ирэх болох шиг сайхан өндөрч. Тагараг сүнцэй дэмжлэгтээ сайн өрөөд өгөөд өргөн дэвсчүүлээ. За. Сайн жаргал гэдэг ахмаар бас дуудаад өгөрөө гэж хүссэн юм байна. Сайн жаргал таны хүндэт мөрж байна. Сайн жаргал. За, бүгдэн энэ орой мэддэг биш үү? Би нанди өрнө. Одоо энийн талаа ахтай өнөр байна. Энд одоо нэлээд одоо болсон байж байна. Тэгээд юу гэхээр манай нэндэрт ер нь багийн тэм ямба ер нь нэг ажил мэлчлэг бол өөрө ихсүүлсэн бол заавчгүй дуусдаг. Ер нь бол тэртээс айгүй цэвэрсэн юм байна гэдэг. Энэ нэрэндээ ч бас холбоотой байдаг юм байх уу? Хүний нэр ер нь их хуйтай биш юм шиг байна шүү дээ. За тэгээд ерөн нь бол энэ залуу маань бол өнөөдөр би чинь сайн явж байгаа нь бол ад цаа нэрэндээ ч бас шиг. Ер нь бол хайлж авсан хань нь бол одоо нэг гэрэл хоёр багм гэдэг маань би энэ дээр төшөг болоод энэ олон хүмүүсийг өсөж явж байгаа дүүнөр маань бол одоо өөрийнхөө одоо тэндэр сайхан явж байгаа гэр бүл байгаамаа. За хоёр дүүдээ тэгээд өөр бас нэг юм хэлэх нь юу вэ гэхээр өөр хүүхдүүдэд сайхан өсгөж одоо цаашдаа бол замын засч хүүхдээс өөрсдөө хоц бас удам судраа сайн мэдэх хэрэгцээд болов. Тэм үүднээсээ одоо одоо эмээгийнх нь одоо ахтунэр гээд нөлөө олсон усуд тэр одоо ахтунэрийн талаа бичсэн тэр удам судрыг бичсэн тийм бичгийг бол жигмэд ахыг бэлтгэж өгсөн тэр удмын бичгийг бол дүүдэ гардуулж байгаа юм шүү. За тэгээд удмаа мэднэ гэдэг чинь хүүхдүүдтэй ч гэсэн удам уул усаа зааж өгнө. Одоо
хооронд болол цосолдохгүй бүр ингээд өрөө сараа бүр цаашдаа тэгээд хүүхдүүдээс эрдэм цаг номтой тэр хүмүүс болоосоо лээ. За хоёр хүүхдүүд тэр үйлэн бүгдний амжилт хүсье. За үйлчлэгчдээ сайн зэрэг дартай маш баярлалаа. Өвдөлтөө золомжсэн ургийн бүсий гэдэг бол ер нь бидний залуучууд бол ер нь баг батгдсан дөө. Энэ сахан өвөн гэсэн дөгөр бүгэсэн ахтаа маш баярлалаа. Би бас эрдэм намын үйлдэл хэрэгтэй. Бас эрдэмтэр мундаг анхаардаг алдуу хамаатай зорто бүгдээ нүгэж. Ер нь хэд нүгэж. Ордуу дотон суулгатал маш гайл зүйлийг хэлж байна. Шалтарсан хийж байгаа гоо багтаа урнамаатай нэрээ. Таамагсан сахта маш баярлалаа. Мандах хэрэгцээ та бүгдээ зориулаад ихийн сэтгэл гэсэн сайхан дуугаргэн барих гэж байгаа юм байна. Халуун ашиг алуун дэсэлтэн дор бүгдээрээ өгтөө цаяа. За бидтэй юу ээжийн цэвэрлэгдэх үгэн барья. Thank you.
Монгол улсын соёлын
Аюутан даваа сэрэнгийн сонд тэрийг хүндэн үрж байна. Хүндэтгэн үрж байна. Танай гэр бүл атын жиг тэсэг ихтэй
Энэ үеийн ганц жагт энэ оргийн хамгийн сайн сайн бүхний дээд жагт өсөрөө. Би босгож бүтээж чаднаа гэсэн итгэлийг өгч чадсан учраас би энэ хүнд энэ олон хүүхдийг төрүүлж өгөөд өнөөдөр алдарт их болоод одоо тав дахь хүүхдээ тэгээд ингэж явахгүй байсан бахаа л гэж би боддөг. Эр хүн ямар ч байсан өөрөнгө гэсэн нэг одоо нэг шинэ цагийн хөвөл өнөө та нэг эр хүн хөрөнгөтэй нэгтэй хүн дагаж ирдэг гэд. Тэрнээс бол шал эсэргээр явдээ. Хоёр талаас хоёулаа хайр сэтгэлээр нийлээл. Энд хоёр талаа хайр сэтгэлээр нийлээл. Юу юу ч ингээл нэг бүх амьдралаа зөвсөн. Тэр мөчл их сайхан тод санагдчихээн миний хувьд л. Амьдралын өрн зориг одоо тэгэл ирээдүй гэдэг чи одоо тэгэл үр хөөхт юм болол гэж би харддгийн. А хүн хэрвээ хитрхий хөрөнгөний төлөө явах юм бол хоорондын итгэлцэл байхгүй. Хоорондын харилцаа байхгүй болоод одоо зөвхөн хөрөнгөний төлөө одоо тэр нэг тэмцэл үүсэх юм болов уу гэж би харддаг. Зөвхөн одоо миний надад өгж байгаа хайр, үр хөвгтө өгж байгаа сэтгэл, энэ эцэг хүний хайр сэтгэл гэдэг чинь амьдралыг бүгднгийн ингээд дүүргээд явдгийн болоо гэж би хардаг. Яагаад гэхэлэр одоо зөвхөн мөнгөний төлөө явж байгаа хүмүүс ерөөсөө тийм юу байдггүй, амьдралд одоо хайр сэтгэл байдггүй, эхнээ хайрлаж байгаа хайр байдггүй, үр хөвгтө хайрлаж байгаа хайр гэж харагддаггүй. Миний эргэн тойронд одоо ер нь ингээд харж байхад бол надад бол ерөөсөө тийм байхгүй, надад хичнээн эд хөрөнгө байгаад хайр сэтгэл байхгүй байх юм бол надад ямар ч жаргал байхгүй юм шиг санагддаг. Одоогийн байдлаар бол надад бол ерөөсөө үнэхээр их жаргалтай хайр сэтгэл одоо миний амьдралд одоо бүх байгаа зүйл миний өөр хөөхөд хань ижил хоорондын харилцаа бид хоёрын хоорондын харилцаа одоо ер нь тийм юу байхгүй, тэмцэл байхгүй. Мөнгөний төлөө тийм хоорондоо ярилцсан тийм нэг атачтай тийм тэмцэл байхгүй болохоор бид тэрэ харилцаа өдөө зэрэгтэй хайр сэтгэлээрээ ингээд 10 хэдэн жил ингээд хамтдаа бат бөх байж чаддгийн болов уу гэж би хардаг. Танаа нүхээ дуртай мөнгө ямар мөнгө вэ? Яагаад? Манай хүн ч одоо яг тийм ийм өнгөнд дуртай би ингэж дуралдаг тийм гэж ерөөсөө надад ерөөсөө хэлж байгаа юм санаг тий. 10 битэрч одоо ханилаад 12 жил. За 13 жил болж байна шүү дээ. Тэгэхэд практикийн утгад ер нь цагаан юм л. Би цагаан гэж боддог. Өөрөө тийм цагаан цайлан сэтгэлтэй. Миний дуртай гэж би одоо ер нь усан цэнхэрлэл дуртай та. Яагаад тэгэхээр би одоо манай сургуульд бүгд загасчин гэж ярддаг байсан намайг. Тэ мэ.
Тэгээ би усны өнгөнд их дуртай. Эхнэрийн дуртай мөн өнгө. Оо яг. Дуртай юм гэдэггүй шиг би өгчихгүйсэн. Практикаар? Практикаар уу? За манай их нарч одоо ерөнхий зөнгөлсөн өмнө ингээд юу л хэмжээдтэй шүү дээ. Оо цэнхэр их олон өнгөтэй яг зөнгөлсөн өнгө байдаг шүү дээ. Гэхдээ яг би өөрөөр явбал би хар өнгө л авч өгд юм л тай. Ягаад? Ягаад гэхээр хар нөгөө төгөөмөл классик өнгө болохоор л гэж авч өгдөг. Миний дуртай өнгө гэх юм бол ер нь улаан өнгөндөрт их дуртай. Өөрө тийм нэг жоохон хурц ширүүн зантай. Одоо тийм нэг шийдэмхий хүн гэхүү. Тэгээд ер нь жоохон улаан өнгөнд жоохон дурлаад байдаг. Улаан, тийм улаан хүрэн. Ер нь л улааны төрлийн тийм нэг ягаан, улаан ягаан маягаан тиймэрхүү өнгөнд их дуртай. Гэхдээ яг чин сэтгэлээ угаас. Чин сэтгэлээ угаас өөр. Хайртайгаас өөр үү? Тийм. Цавэж л таа. За. Хүмүүс. Тэг хөдөлөд хүмүүсгээл явж байсан биз дээ. Одоо яг ажил гэр ингээд үтгэжсэн хугацаа амралт байдгүй. Асуултаа дахиад тавьдаа мартчлаа чи одоо нэг юм. Чи сэтгэлээ угаас. Ганцхан өгүүлбэр хэлэл. Ганцхан өгүүлбэр лөө. Одоо жоохон бодоод байгаа чи бичээ. Бич бич. Угаас бичээг үү. Бодоод хэл та. Бас ивгөөс суугаа шүү. Бас толгонтор. Ивгөө та гээд босоо юм шиг их л романтик. Зовын чиг минь олддгүй дээ. Яагаад? Ийм олон жил танилцчихад байна. Ганцхан өгүүлбэр. Ганцхан өгүүлбэр шүү дээ харин тийм. Гоё гоё найруулж хэлэх гээд харин. Гоё найруулах ч асуу. Зүгээр би бичээгүй байгаа шүү дээ. Ганцхан өгүүлбэр. Ганцхан өгөр. Өгүүлбэрээр өгөр. Өгүүлбэр юм аа. За. Юу явж гэнэ үү? Бичээд хэлсэн үү? Бичээгүй юмлаас асуувал шүү дээ. Яг гоё хэлгэр чим бичээ. Аа. Тэгээ хэлээд үзэлтэй. Яг оо миний хувьд бол одоо нэг нарам манд зүгсэг дорныгоо бас монгол эхэлдэг гэдэг шиг нарам мандах зүгтэл адилтхан да хана. Чагаа амьд бивэ өтөөч бивэ